Цаг үрдийг сонгогдож байгаа үзэгчдэд баярлалаа. Тэгэхээр Монголын зохиолчдын нэгдсэн их хурл өнөөдөр төрийн ордонд боллоо. Их хурлыг Монгол Улсын Ерөнхийлөгчийн хэвлэлтэр зохион байгуулсан байна. За энэ удаагийн их хурлын гол онцлог нь зохиолчдын хоёр байгууллага нэгдэх шийдвэрийг гаргаж салбарын тулгунтсан асуудлуудаан өргөн бүрэлдэхүүнтэйгээр хэрэгжүүлсэн явдал гэж оролцогч талууд тайлбарлаж байна. Та Монголын зохиолчдын хэвлэл нь үндэсний хэмжээний мэрэгжлийн байгууллага болж өргөдсөн. Үй үйийн соёлын гэгэрүүлэгч зохиолч яруу найрагчид өнгөрсөн түүхэн цаг хугацаанд улс орны тусгаар тогтнолыг баттгах, ард түмний эв нэгдлийг бэхжүүлэх, эх оронч үндэслэлийг түгээх, соёл боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд асар их хувь нэмрийг оруулсан гэдгийг Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх онцолж байна. Төрийн тэргүүний хувьд улс орон хөгжин дэвчхэд нийгмийн соёл гэгэрэл хамгийн чухал үүрэгтэй гэж үзэж байна. Соёоны бүтээл, эрдэм номын үндэс нь унах нь урлаг, утга зохиол, цэцгэлэн хөгжих хөшүүргийг содруулж, ард түмний оюун санаа, ёс суртахуун, гоо сайхны төлөвшөлд ихээхэн охирол учруулах хор уршигтайг бидний туулж өнгөрүүлсэн сүүлийн 30-аад жил тод харууллаа. Улс оронд ямар ч сорилт бэрхшээл тулгарсан соёл урлаг, утга зохиол, соён гэгэрүүлэх талаар баримтлах төрийн бодлого алдагдаж огт болохгүй. Монголын зохиолчдын байгууллагын үүсэл хөгжил 1929 оны үеэс эхэлсэн, харин 1990 онд зохиолчдын нэг хэсэг нь чөлөө толгой байгуулж байсан. Энэ удаа Монголын зохиолчдын эвлэл болон чөлөөт зохиолчдын холбоо нэгдэж их хурлаа хийгээд байна. Энэ бол нийгмийн оюун санааны нэгдлийн илэрхийлэл. Салбар салбарын олон холбоо өөр хоорондоо нэгдэх, хүчээ нийлүүлэхэд урайлж үлгэр жишээг үзүүлсэн томоохон өөрчлөлт боллоо гэж их хурлд оролцогч талууд үзэж байна. Цаашид утга зохиолын салбарын тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх боломжийн талаар их хурлын үеэр хөндлөө. Манай зохиолчдын маань ер нь одоо бүтээлийг үнэлгээтэй болгох, зохиолчдоо өөрөө бас бүтээл төрүүлэх, одоо ийм орчин нөхцөлийн дээшлүүлэх, сайжруулах, за гадаадад одоо энэ бас Монголын соёл өв болсон энэ одоо бичиг соёлыг бас түгээн дэлгэрүүлэх, сурчлах ажлуудыг бас одоо нэн тэргуунд хийх зүв байна гэж. Монголын зохиолчдын энэ эвлэлт нь нэгдээд хийж байгаа нэгдсэн их хурлаас гарах бодтой үр дүн бол бид бүхэн төрөөс баримтлах мотоцхойлын хөгжлийн тухай бодлогын бичиг баримттай болно. Зохиолчдынхаа хэвлэлийг хэвлэлдэх хэвлэлийн үйлдвэр тэгээ бас хуучин бодоо бид нар байсан шүү дээ. Утсгалын санг буй олгочих юм бол одоо цохилж байгаа усудаа дэмжих арай хямдхан шиг номын үйлдвэр байгуулад хямдхан шиг номын зардаг номын дэлгүүртийн ийм төвийг насгийн туршийн үеийн дээд давхарт байгуулах юм санал тавьж байгаа шүү. Ерөнхий улс орны сургуулийн одоо програмд байгаа утга зохиолын хичээлийн энэ програмыг нэг хэсэг сүрхий таньсан шүү дээ. Одоо энийг хуучин байранд нь тавих хэрэгтэй. Монголын зохиолчдын байгууллагын мэдээлэлээс үзвэл одоогийн байдлаар нийт 900 орчим зохиолч, яруу найрагч бүтээл төрүүлээ олон нийтэд хүргэж нийгмийн соён гэгэрүүлэх үйл хэрэгт оролцож байна.